Хэний барилдааныг бас харах дуртай байна? Энэ талаар яриач. Аа. Би ер нь Оюунболд Арслангийнхаа барилдааныг ер нь харах дуртай. Оюунболд манай үеийнх бид хоёр бас энэ 13 дугаар хороололд бас тоглож өссөн найзууд. Тэгээ Оюунболд маань мундаг хөдөлмөрч, одоо барилдааныг харахыг хүсдэг хүн. Аа, Одоо бөхийн хувьд тий хөдөлмөрч, бяртай, барилдахад их эвгүй, тий, олон талын мэдрэмжтэй. Тий. Барилдаанд таардаггүй бөх гэвэл? Барилдаанд таардаггүй бөх гэвэл ер нь би нөгөө хоёр талаараа барилддаг учраас хэнтэй ч хамаагүй тэгэл таарахаар гараал барилддаг. Гоолтон Алтаншагай Арсланд их олон унасан байдаг би. Тий. Тэгээ барилдаанд таарахгүй унасан. Учраас л унасан болов уу гэж бодоод болов гэж боддог. Аа, тэгээ Мөнхжаргал байна бас. Одоо жүдогийн улсын начин сая манай Онжоо болдог. Аа, тэрэнд бас нилээд унсан. Тэгээд барилдаанд таарахгүй эвгүй санагдаад байдаг бас тийм талтай..